Ябэслэцтэйгээ хамт байгаа үзэгч та бүхэнд энэ сайхан өглөөний мэндийг хүргэе. Кофе үе цай ярилцлага нэвтрүүлэг шинэ дугаар эхлэхэд бэлэн болсон байна. За ингээд та бүхэндээ зочноо танилцуулъя. Өнөөдөр бид бүхэн зочин хоймортой Судоку брендийн албан ёсны борлуулагч Гэрэл Додыг үрсэн баамаа. Танд энэ өглөөний мэнд хүргэе. Баярлалаа. Танд ч гэсэн энэ өглөөний мэнд хүргэе. Баярлалаа. Үзэгчтэйгээ мэдчилнэ үү? Та бүхэн сайхан амарч байна уу? Уцаа тохируулж яваараа гадаа хөтөн ханиад томооны үйлрэл эхэлсэн байна шүү. За яг таны хэлдэг нэрээр ханиад томооны үйлрэл эхэлсэн байна. Яг энэ үед дархлаагаа дэмж гэдэг үгийг бид нар эмчнээс маш их сонсдог ба тэр ч утгаараа Монголд бас орж ирээд удаагүй гэсэн үр дүнгөө үзүүлээд байгаа нэгэн сайхан бүтээгдэхүүний ач холбогдлыг бас танилцуулахар өнөөдөр таныг урьсан юм аа. Тэгээд ярилцлагынхаа эхэнд Судоку брэнд нь хэзээ анх Монголд орж ирэв? Ямар байгууллага үүх төвхөөс нь бидэнд танилцуулна уу? Тэгэлгүй яах вэ? Баярлалаа. За энэ бүтээгдэхүүний барьаа сууж байна л да. Судоку брэнд бол Хятад улсын Лянин биотехнологи шинжилх ухааны компани бүтээл юм. Энэ брэнд. Энэ өнөөдөр танилцуулах гэж байгаа энэ Эрдэнэшийн соёлжны номдох хүнс буюу зохицуулах үйлчлэл гэдэг хүнс бол одоо юу гэдгийг гол бүтээгдэхүүн юм. Аа мэдээж энэ маш олон төрлийн бүтээгдэхүүн байгаа тийм ээ. Гэхдээ өнөөдөр бол хэдүүлээ энэ бүтээгдэхүүний тухай голчлоо ярив. За Судоку брэнд гэдэг бол шинэ хөгжиж байгаа брэнд. Энэ хүнс бол 1997 оноос хойш судлагдсан, шинжлэгдсэн маш олон шинжилх ухааны ололт технологиудыг нэгтгэсэн. Одоо нэг бод бүтээгдэхүүнийг уугдтал таны биед үйлчлэгээ үзүүлж эхэлдэг юм онцгой үйлчлэгээтэй бүтээгдэхүүн. Аа энэ бол одоо 2006 оноос энд орсон орчин найрлаг болох SOD буюу Superoxide Dismutase гэдэг нь бол үйлдвэрлэгдэж явжгаад үндсэн бүтээгдэхүүнийг нийлүүлэлтээр явжгаад 21 оноос эхлээд яг энэ бүтээгдэхүүнийхээ хэрэглээнд одоо олон нийтийн хэрэглээнд орж ин бүтээгдэхүүн болж гарч ирсэн байна. Монголд бид нар энийг 4 сарын сүүлээр авч хэрэглээд 9 сар 8 сар дуустал хэрэглээд ер нь 100-аад хүн дээр гарсан үр дүнгийн үзүүлэлт тийм ээ. Мэдээж нөгөө мэрэгжлийн хяналтын үндэсний лавлагаа лабораторийн шинжилгээний хариу тийм ээ. Тэгээ бусад нөгөө хэдтэй улсын лаборатори лабораторийн шинжилгээнүүдийн хариуг нь орчуулад эрдэмтэн доктор хүмүүстэй ярилцаад ингээд энэ бүтээгдэхүүнд гарсан үр дүн бол үнэхээр сэтгэл төрсөн үр дүн. Эрүүл мэндийн ач холбогдол гарсан учраас энэ бүтээгдэхүүнийг бид энэ оны 9 сараас эхлээд борлуулж эхэлж байгаа юм. Аа. Монгол төдийгөө олон улсад гарсан үр дүнгийн талаар ярилцахаас өмнө Эрдэнэ шишийн соёлжны нунтаг хүнс гэж нэрлэх юм байна тий. Тэгэхээр одоо бид нар ингэдэж тий нэмэлт хүнс, хоолны нэмэлт хүнс гэж байгаад байдаг. Аа энэ болохоор бүр яг хүнсний зохицуулах үйлчлэл гэдэг хүнс гэдэг. Тэгэхээр энэ хоёр хоорондоо өөр үү? За баг зэргийн ялгаа байгаа. Маш сайхан асуулт байна. Энэ бүхнийг та бүхэндээ тайлбарлаж өгөх хичээл. За одоо өнөөдөр энэ бүтээгдэхүүний онцлог нь юу юм гэхээр хэрэглэх нь их энгийн. Аха. Тийм танд аяг олдох уу? Олдно тийм ээ. Халуун бүлээн 55 градус халуун ус олдох уу? Олдно тийм ээ. Усаа хилээ бүтээгдэхүүний хилээ халбаг олдох уу? Олдно шүү дээ тийм ээ. Утглаа уулаа. Ерөөсөө л энгийн хэрэглээ. А яг анхаарах зүйл нь болж игэл хоолныг өмнө уух хэрэгтэй гэхийн бол илүү үйлчлэгээ сайтай л да. За ингээд уусан тохиолдолд яа гэвэл 3 минутанд таны ходоодд бүрэн шингээд 10 минутанд бол эсийн төвшөнд буюу цуснд бол бүрэн шингэдэг юм. Гэхдээ шингэлт нь 96%. За үүгээрээ бусад нөгөө витамин ч юм уу амин дэмж юм уу тийм ээ хүнсний нэмэлт бүтээгдэхүүн гэж хэрэглэж байгаа бүтээгдэхүүнээсээ яг үндсэн чанарынхаа хувьд ялгагддаг юм. А тэгээ эрүүл мэндийн ач холбогдлын бус юмнууд бас байгаа л да. Аа. Хүнсний нэмэлт бүтээгдэхүүн чинь тэгж хурдан шингэдэг үү тий? Ходоод нь тодорхой задраа цаашаа нөгөө ашигтай бактериудын шимэгдээд явхад л тодорхой хугацаа орно шүү дээ. Аа, энэ болохоор маш хурднаар юм байна тий. Тэгээ нөгөө энд нөгөө тэр чи юу илэрхийлээд байгаа гэхээр энэ хүү бүтээгдэхүүнд одоо шингэсэн дээр технологи тийм ээ. Тэр нийлэгжилтийн тэр бүх процессыудыг л энэ болохоор лабораторийн аргаас судлагдаад батлагдсан байдаг. Аа. За хоёлаа дотор нь орсон орц найрлагын талаар бас үзчихтээ дэлгэрэнгүй танилцуулъя. Эрдэнэ шиш бол ямар ач тустай бүтээгдэхүүн бэ гэдэг нь ер нь бол дийлэнхтэй хүмүүс маш сайн мэддэг болоо гэж боддог. Тэр цаг бүсгүүчүүд их л сайн гээл тэгэх тээ. Одоо нэг хөгшрөлтийг цосоодог, удаашруулдаг гэх мэтчилэн. Тэгэхээр яг эрдэнэ шиш нь ямар үр нөлөөтэй юм? Энэ хүү бүтээгдэхүүн эрдэнэ шишээс гадна юу юу орсон бэ? За. Манай нэвтрүүлэгч часиэс асуулт тавьж шүү. За, эрдэнэ шишийг бол хүн төрөлхтөн бол 12 дугаар зуунаас эхлээд маш өргөнөөр хүнсэндээ хэрэглэсэн байт юм байна. Эрдэнэ шиш бол ерөөсөө уурга амин дэмий хаан гэж нэрлэгддэг юм байна. Эрдэнэ шиш бол элэгний эмч гэж нэрлэгддэг юм байна. Ягаад гэвэл энэ хүнс хэлбрээрээ хэрэглэгдэж байхад эрүүл мэндийн ач холбогдолтой юм байна. За, манад бол бүтээгдэхүүний орц бол ерөнхийдөө 7 төрлийн орцтой. Үүнээс 5 төрлийн орц нь бол шинжлэх ухааны технологийн олтын дагуу цэвэр биологийн
ургамлын гаралтай бүтээгдэхүүн бас гаргаж авсан орц найдлагатай. Энэ бол цэвэр экологийн бүтээгдэхүүн гэсэн үг. Одоо жишээ авахад хэлэхэд L-арбинос байж гин, тийм эдэн шишийн олигосахарид буюу англи нэршлийн пептид байж гин, витамин С байж гин. Гэхдээ усан суурьтай витамин С-ийн комплекс гэж байдаг юм. Тэр байж гин, тийм ээ. За дээр нэмээд хэлэхэд GABA буюу гама амино бүтээрийн хүчил байж гин, улаан буудаан дикстрим байж гин, яг урагтай хэсэг нь тийм ээ. Тэгээ хүнсний эссенс буюу одоо энэ нэг хүнсний амт оруулдаг. Тэгэхээр бүгд байгалийн гаралтай бүтээгдэхүүн. Энэ орц найрлага нь болохоор нөгөө шинжлэх ухааны технологийн шин шат болсон. Одоо нано технологи гэдэг ярэ одоо байгаль багтал та. Тэгтэл энэ нийлэгжилтийн технологи гэж яриад байгаа юм. Энэ нийлэгжилтийн технологи нь яадаг юм гэхэлээр энэ таван орц найрлага нэг нэг нэгээ дэмжиж тэгээд нөгөө эрүүл мэндийн ач холбогдолтой үр дүн гаргахад үйлчлдэг юм байна. Ийм сонирхолтой юм байна. Пептид гэдэг нэршил айгу тод сонсогдож байна л да. Яг тэр нөө бүсгүүчүүдэд пептид бол маш үр нөлөөтэй байдаг. Одоо үсэнд ч тэр арьснд ч тэр ер нь бол бием ахуйдад пептид эмгтээчүүдэд байнга хэрэглэх хэвээр тэрийг байнга нэмэлтээр ингэж авч явах хэвээр гэж байгуу болоо сонсож байсан. Тэгээд эрдэнэ шишийг бас бид нар байнга хэрэглэх боломжгүй байдаг л да. Яг үнэндээ эрдэнэ шишийг хаа нэг л одоо за нэг 100-ийн удиралтай л хэрэглэж байна. Одоо хүмүүс сүшний эрдэнэ шишийг бол байнга хэрэглэдэг чаддаггүй. Тэгэхээр бас байнга авч чаддгүй тэр эрц бодисыг нэг дор авах боломжтой юм байна гэж би ойлголоо. За, танаас би нэг чичгээ асуулт асууж байна. Хэрвээ би таныг эрдэнэ шишийн ач холбогдолтой бол та нэг дор за 5 кг эрдэнэ шишийг өдөр болгон 5 кг эрдэнэ шижиж энэ ууданд дагуулгдсан хэмжээний амин дэм ураг шимт ижилэг авнаа гэвэл боломжтой юу? Боломжгүй шүү дээ гэж хэрэгтэйггүй шүү дээ. Эдийн засгийн хөвж гсэн боломжгүй. Ягаад гэвэл манай Монгол улс ч өөрөө эрдэнэ шиш тарилддаггүй. Тийм ээ. За яг улаан будаа шиг тарилддаг байсан бол учир нь. А тэгвэл миний хэлэх гээд байгаа зүйл юм гэхлээр тэр эрдэнэ шишийн олигосахарид буюу англи нэршлийн пептид тэгвэл нөгөө улаан будаанд тэр цагаан будаанд тэр буудаа болгонд хөх галтар 10-аанд тэр пептид буюу уурга амин дэм шимийн нэгдэл хагуулгадаг гэх хэрэггүй. А тэгэхээр тийм их хэмжээний бидний өдөр тутмын хэрэглэж чадахгүй хэмжээний эрдэнэ шишийн нөгөө олигосахаридын хин орц найрлагыг нэгтгээд охи болгож аваад энэ хүү уутанд савлчихсан байхгүй юу? Энүүгээр аюун өндөр ач холбогдолтой. Тэгэхээр энүүгээ бидний өдөр болгон хэрглэж авч чадахгүй байгаа тэр эрдэнэ шишийг л хэрглэх боломжийг олгочихж байгаа юм. Аа тийм байна тий. Та их гой тайлбарлалаа. Нэрээ тийм бид 5 кг эрдэнэ шишийг идэхгүй энийг ерөөс нэг өдөр дуухгүй юм байна шүү дээ. Энийг ер нь за одоо хэлээ үр дүнгийн талаар ярилцъя. Юу нэг хідээс дэж насны хүмүүс хэрэглэх залттай байгаа вэ? За өдөрт бас хэдийг хэрэглэх вэ? Наснаас хамаарч одоо хэрэглэх тоо нараа өөр байдаг уу? Тэгээ үр дүн нь ямар байдаг вэ? Мэдээж тавилгүй яг уу. За манай бүтээтгэн бол та бүхэн сайн ойлгороо, тааж гисэн сайн ойлгороо. Ийм биш имчилгээ биш. Тийм ээ энэ бол нутг хүнс. А тэгтээ зохицуулах үйлчлэгтэй хүнс. Зохицуулах үйлчлэгтэй хүнсийг бид түрүүн тайлбарлсан тийм ээ. За 10-аас дээш насны хүмүүс хэрэглэнэ. Манай бүтээтгэнд санамж бас байгаа. А жирэмслэхээр төлөвлөж байгаа буюу жирэмсэн эмэгтэй хөхүүл эйжнэр бол хэрэглэхгүй. Ягаад гэвэл нөгөө уураг бүрлдэг. Няра үрийн маань дархлааны систем хараахан тогтож амжаагүй гэдэг учраас. За би бас нэг ийм мэдээлэл олж авсан л да. Хүүхдийн дархлааны систем 5 нас хүртэл бүрлддэг юм байна. Эрүүл хөгтийнх зарим хөгтийнх янз бүрийн шалтгаанаар 10 нас хүртэл бас үргэлжлэж болдго юм байна. А тэгвэл 10-аас дээш насны хүүхдүүд хэрэглэх юм бол дархлааны систем тогтчихсон. Гэхдээ эрүүл мэндийн асуудалтай хүүхдүүд хэрэглэнэ. Харамсалтай нь бас нэг өөр мэдээ сонссон. Монголд өнөөдөр 10 настай хүүхдүүд бүх төрлийн хорт хавдраар өвчилж эхэлсэн байна. Тийм ээ. Нойр булчирхаа, төрөө булчирхаагаар өвдсөн байна. Энэ бол бас харамсалтай мэдээ. Гэхдээ манай бүтээтгүнийг бол хэрэгжүүлж болно. 10-аас 30 насны хүн бол дархлааны систем бол их хүчрэхгүй гэдэг учраас тийм ээ. Өдөрт нэг удаа хангалттай. Одоо энэ хайрцаг байна л да. Энэ хайрцаг нь бол 10 грамаар уталсан 30 удаа бүтээтгэн байна. Энэ бол нэг сарын хэрэглээ гэсэн үг тийм ээ. А одоо над чиг ахмад настан гоо би ч одоо 54 хүрчлээ. Анх 100 жил насчлаа шүү дээ. Бидний хувьд бол яг хөрөл мөндөний асуудлаас нэг зэрэг шалтгаална. Хоёрдугаар нас гэдэг чинь юу гэдгийг хэлдэг юм гэхэл дархлааны системийн хүч чадал буурна гэсэн үг байхгүй юу? Хүний дархлааны систем бол оргил үедээ 25 нас 100% ажилтдаг байна шүү дээ. Тэгээд байгалийн нас бол зогсохгүй шүү дээ тийм ээ. Ингээд нас явсаар байгаа 40 насн дээр очиход дархлааны систем бол хүчин чадал 80% байдаг байна шүү дээ тийм ээ. Түүнээс хойш ингээд 10 жилээр байгалийн нас нэмэгдэх тусам дархлааны хүчин чадал ерөнхийдөө буурж идэх гэсэн үг. Тэгэхээр манай энэ бүтээтгүнийг хэрэглээд яах вэ гэхээр та
энэ бүтээтгүүн маань өөрөө өрмөц бүтээтгүүн шүү дээ. Одоо ингээд орсны ажилгын тухай ярихаар би дэлгэрэнгүй тайлбарлаад өгнө л дээ гасаа. Дээр нь нэмээд манай энэ бүтээтгүүнийг хэрэглээний дээд хэмжээ гэж байгаа. Ягаад гэвэл энд витамин C-ийн орцтой, амино бүтээрийн хүчлийн орцтой тийм ээ. Тэгээд бусад орцууд дотор бол энийг 5-аас дээш удны өдөрт хэрглэж болохгүй. Дээд хэмжээ та. Гэхдээ 5 гэдэг бол асар өндөр тун. Гайхамшигт өндөр тун. Өдөрт 2-3 удаа бол ёстой дээд талын оо хэрэглээ. Тэгээд 2-3 удаа ухт бол асар өндөр үрдүн гардаг. За үрдүн гэвэл маш олон байна л да. Жишээ нь одоо би өөр дөр үрдүн гэж хэлэх чинь. Энэ костюмыг, энэ 3-аас костюмыг би 6 жилийн өмнө өмсөж байсан. Харамсалтай нь бас нэг хөөрхөн дагуу шиг гизтэй болсон тийм ээ. Тэгээд нөгөө өмсөх усны тоо эрс багассан. Ер нь бол нэг тийм наал уран цамц нэг спорт чөлөөт өмднөөсөө өвсгөл болцсон шүү дээ. Тэгээд энэ бүтээтгүүнийг хэрэглээд гол нь эргэтэй хүн дээр үрдүн гарч байгаа гэдэг утгаараа надад маш их таалагдчихж байгаа. 3 сарын дотор бол ер нь бол таргын хүний тал нь Б гэж мэдэн шүү дээ. Тийм ээ. Тэгээд 3 сарын хугацаанд бол нэг 6.8 кг-ыг бол би цэвэрлсэн байгаа. Бүр гиз дотор цэвэрлэгдсэн байгаа. Одоо бол би буцаад өөрийнхөө өмсөх ёстой айлс мээр хувцас өмсөж байна. Дээр нэмээд миний хувьд бол үе мөчний өвдөлтүүд алга болсон байна тийм ээ. Дээвэр туурга нэлээд нэмгэсэн байсан бас боломж ургаж байгаа тийм ээ. За тэгээд уушгиний бронхит бол бүрэн цэвэрлэгдсэн. Уушгиний бронхит бол бүрэн цэвэрлэгдсэн байна. Энэ бүх үзүүлэлтүүдийг бид нар яадаг юм гэхээр манад нэг онцлогын багж байдаг юм. Компьютер онцлогын багж. Тэгээд тэр багжаар би 4 сарын 25-нд нэг оншилж үзээд 7 сарын 29-нд 6 сарын 9-нд нэг үзээд 7 сарын 29-нд нэг оншилж үздэг байхгүй нөгөө хэрэглэж байгаа хугацаанд 7 сарын 29-ний байдлаар бол уушгиний бронхит бол бүрэн цэвэрлэгдсэн байгаа. Би бол бүх насаараа архаг бронхиттай явсан хүн л дээ. Тэгээ энэ бронхит өгөөд би эмчлэх гэж нэлээ оролцсон. Англид нэлээ олон жил амьдэрсэн. Тэр хугацаанд эмчлэгт үзүүлэхэд бол та бронхитнес болж үхэхгүй наадахч эмчлэгдэх шаардлагагүй ч юм. Эмчлэхэд бол парацетамол уу гээд хөөгөө гаргадаг байсан. Даралт гэж юм бол би мэдэхгүй. Даралт ороод даралтаа үзүүлдэг 20 настай хүний даралтаа та энд юугаас олж байгаа дараач хүнийг оруулдаг гэдэг. Нэг тиймэрхүү. Тэгээ яг бронхит гэдэг нь өөрөө айгүй олон өвчний суурь болдго юм биш үү? За ямар ч гэсэн энэ асуудлаас шийдэгдэн. За манай охин бол ер нь одоо 21 хүрч байгаа. Өсвөр насны охтод тулгардаг нөх гормоны өөрчлөлт буюу нүрээр багцлалт гардаг тийм ээ. Тэгээ тэр нь дамжирахаараа хүзүүлүүн нуруул уунд гардаг тийм ээ. Энэ асуудлыг бид нэмжлэх гэж сүүлийн 5 жил маш их хүч хөдөлмөр зарцуулсан л да. Ер нь үрдэн багтаа байсан. Манай бүтээтгүнийг угаад одоо бол дахиж нэмж гарахаа болсон. Дээр нэмээ түрүү гарсан сориуд нь идэгж байгаа. Ялангуяа нэг нүрийн гоо сайхан гэдэг чинь өсвөр насны охтууд бус хүчүүд нь маш чухал гэдэг юм байна шүү дээ тийм ээ. Өөртөө хэлэхэд олон нийтийн дунд орж харьцах харьцааны гол зэвсэг болдгоос тэгвэл зөвхөн охтуудад биш шүү. Залуучуудад мөн адилхан. Тэгэхээр эрчүүдэд би өрөх гэдэг юм л та. Харин би таны та сая илэрт би 54-өртөө гэд тэ. Би таны арьсыг харжлаа. Ямар гоё ота юм чиглэг эрэгтэй хүний арьс гэхэд маш гоё арьстай. Тэр нь бол аливаа бүтээгдэхүүнийг ингэ сурталчилж байгаа борлуулж байгаа тухайн хүн өөрөө хэрэгэлдэг байх шаардлагатай нэгт тэ. Хоёрт тий үр дүнг нь өөрөө харуулдаг шүү дээ. Тэгэхээр би ерөөхдөө ингэ аливаа худалдаа авалт хийхдээ ингэ борлуулагч нь бас их ажилдаг байхгүй. Борлуулагч нь өөрөө хэр бүтээгдэхүүн дээ хил өнөмшлтэй. Дээрэс нь өөрөө хэр тэр үр дүнгээ өөр дээр харуулж чадчих вэ гэдэг нь ерөнхийдөө ингэж хардаг. Тэгээ би таны ингээ хараас угаадлаа. Тэр зөв арьсыг ч нәйгөөс ажиглалаа. Арьс бол үнэхээр гоё юм аа. Энэ ингэдэг юм байна. За одоо яг энэ яриатай холбоод би нэг орц найрлагын хатгад товчхон яриад өгч шин. За манай бүтээтгэн биш үү? Таны гиз дотор гиз гэдэг эрэхтнийг бол маш өндөр төвшин цэвэрлэдэг юм. За яаж цэвэрлэдэг юм гэхэлээ ерөөс юм байд юм байна л да. Хүний бие организм чинь нийт нэг 80-аас 100 их 80 эсэс бүтдэг юм байна. Хүний хамгийн том эрэгтэн бол арьс юм байна. Хүний хамгийн чухал эрэгтэн бол үс юм байна. Яагаад гэсэн чинь үс сайхан бол зүс сайхан. За гадаад үзмж их чухал юм байна шүү дээ. Тэгвэл өнөөдөр тэр арьсан доор болохоор 37-оос 40 их 80 эс байдаг юм байна л да. Тэгжээж хүний эрэгтэн бүхэн амьд явж идэх юм байна. Тэгвэл энэ олон сая тэрбум их 80 эсүүд маань 250 төрлийн эс тувагддаг юм байна. 50 төрлийн үрэг гүйцэтгэдэг юм байна. Тэгсэн чинь одоо бидний амьдралд одоо нөлөөлдөг янз бүрийн гадаад хүчин зүйл, дотоод хүчин зүйлээс болоод чөлөөт ярддаг гэж нэрлэгддэг буюу өвчин үүсгэх хорт бодисуд бидний биед хоримлогдчихэд юм байна. За одоо агарын бохирдол тийм ээ, таймх тэгэл зүй бус хооллолт, нойр гүйцэтгэл, ажлын стресс, булчингийн стресс тийм ээ. За одоо тэгээ үе мөчний өвдөлт, шүд өвдөлт гэхдээ одоо хэдэн зуун сая
төлөөд ярьдаг гал. А тэгээд дээр нь нэмээ тамхи татах. Нэг сайхан янжуур татахад нэгээс 2 сая хэмжээний төлөөд ярьдаг гал таны бие организмд хөрөмлөгдөн хажууд байгаа хайртай дотны хүмүүст ч бас хөрөмлөгдөн тийм ээ. Дам тамхи тат. Тамхины хордлого гэж ярьдаг. За тэгвэл энэ бүхэн чинь хүний бие организмд ороод ирэхэд дархлааны систем бол энэний эсрэг тэмцдэг юм бэ? Цэвэрлдэг юм бэ? А тиймээ нөгөө дархлааны систем түрүү ярьсан шүү дээ тийм ээ 100% байж байгаад нөгөө хүчин чадал нь буугаад ирэхээр цэвэрлэж дийлэхэ болоод ирэхээр нөгөө хүчин чөлөөд ярдгаал буюу өвчин үүсгэх хүчин зүйлүүд маань хүний бие организмд мутацд ороод бактери буюу амьд хэлбэртэй болоод ирэхээр эсийн гадуур бүрхэгдсэн митохондриа гэж нэрлэгддэг хамгаалтын мембранд руу очиж бүрхэж аваад тэгээд тэдний чинь амьд организм болоод ирэхээр шимд ижил хэрэгтэй болоод ирэхээр эсэнд ирж байгаа уурга аминд шимийг дээрэмдэж амьдэрдэг дээрэмчт юм бэ. А тэгвэл нөгөө эс мань үүргээ гүйцэтгэж чадахгүй өлсөөд өлсөн эс мань гимтээд гимцсэн эс мань өвчлөдөг юм бэ. Ингээд нөгөө энэ эсүүдийн тоо маань хуримтлагдаад ирэхлээр нөгөө бидний яриад байгаа нөгөө өрөвсөл өвчин тийм ээ янз бүрийн юм эхэлдэг байна шүү дээ. А тэгвэл манай бүтээтгүнд орсон орцны арилга нь ялангуяа эрдэнэшийн соёлчны хамт буюу superoxide dismutase гэж нэрлэгдэг SOD нь болохоор яад гинхэр гурван үндсэн орцны арилгынхаа бүрэлдэхүүнтэйгээр тэрхүү одоо цэвэрлэгдэж чадахгүй байгаа хорц зүйлийг нэн дээрөө шингэн хэлбэр шилжүүлээд өтгөн буюу шингэнээр таны биеэс зайлуулдаг юм байна. Онц чухал үүрэг нь энд байгаа байхгүй юу? За дээр нь нэмээд L arginase гэж одоо орц байгаа. Энэ нь болохоор эрдэнэшчин бол айгүй хаягдaltaй мэлэн шүү дээ. Айгүй бүдүүн ишэнд нэг хэдэн эрдэнэшиг шуургадаг тийм ээ. Давторын аргаас тэрхүү хаягдлын өсгөх технологиор босруулаад L-арбиноз буюу одоо нүүрс устрагчийн 5 моносахарид буюу уургу сахар гэдэг орцыг гаргаж авдаг юм байна. За ингээд энэ орц нь ямар үүрэгтэй гэхээр хол 2 гол үүрэгтэй. Бидний хоолцоогоор дамжаад өнөөдөр би энэ сайхан хар кофег сахаргүй ууж байгаа ч гэсэн энэ кофений агуулмын сахар байдаг. Байдаг юм байна. Одоо хүнсний ногоо ингээд бүх зөрлийн хүнсэнд байдаг юм байна. Улаан буудаанд ч байдаг юм. Тэгвэл дархлааны систем хоол хүнсээр дамжиж орж ирсэн сахараас 3.5-аас 3.81 жиг өөртөө шаардлагатай учраас ялгаад авчдаг юм байна. Илүүдэл сахар нь яах вэ гэхээр нөгөө цуснд буюу биед тэнүүчлээл одоо нөгөө янз бүрийн эрүүл мэндийн асуудал үүсгэж явж идэг юм байна шүү дээ. Тэгвэл манай L-арбиноз тэрхүү сахарыг цэвэрлдэг юм байна. Нэгдүгээр. Хоёрдугаард бидний нөгөө нэг идэх дуртай сайхан тарган хоньны мах, бүх төрлийн махны өвчүү нөгөө амттай шүү дээ, тийм ээ. Сайхналтаа идэхэд их сайхан. Тэгээ харамсалтай нь биед асар хэмжээний өөхний хүчлийг бий болгож идэг. Дархлааны систем тэр болгон цэвэрлэж гадагшлуулж чаддггүй. Үлдсэн өөхний хүчлэл нь болохоор биений эндэнд очиж хөрмлөгдөж яадаг, тийм ээ. Манай нэвтрүүлэгчийн хувьд бол биеийг харж таавч явах их сайхан байна. Миний хувьд бол бас нэлээд балдарсан байжгаад одоо буцаад хэмнэдэ орж хэлж байна. А тэгвэл энэ илүүдл өөхний хүчлүүдийг задлахгүй бол биенээ цэвэрлэгддэг юм байна. Тэгэхээр манай L-арбиносын хоёр дахь хамгийн чухал үүрэг нь энэ өөхний хүчлийг задлж биеэс цэвэрлэгдэхэд тусалдаг юм байна. За нөгөө эрдэнэшийн олигосахарид буюу англи нэрлэл нь пептид гэдэг. Энэ зүйл бол ерөөсөөл уураг амин дэм шимт ижилийн хаа. Ерөөсөөл илгийг одоо бүх төрлийн өвчин эмгэгийг өртөлсөн сэргийлэх, нөхөн сэргийг хэмжлэх үүргийг хамгийн ихээр гүйцэтгэж яадаг. Хүмүүс илэг дүлийн эргэтин гэж ярьдаг юм байна лээ. Би бол санал нийлэхгүй. Ягаад гэвэл 3 минутын дотор бидний биеэр гүйж байгаа цусны эргэлтэнд орж байгаа тэр цусыг 3 минутын дотор шүүж цэвэрлэдэг хамгийн завгүй эрхтэн чинь элэг байдаг юм байна. За тэгээ нөгөө элэг үтэн монголчууд гээд одоо зөндөө хөдөлгөө юмш. Энд бол би их дэмждэг. Гэхдээ манай бүтээтгүнийг хэрэглэх юм бол танд илүү үрдэн илүү богино хугацаанд илүү эрүүл гарах нь шүү дээ, тийм ээ. За дээр нь нэмээд өшөөний орц найрлага нь болоход витамин С-ийн комплекс. Витамин С бол бид нар мэдчихэе. Ялангуяа гоо сайхан усны хэрэглээнд асар их байдаг. Ягаад гэвэл витамин С чи өөрөө ялангуяа усан суртаа витамин С-ийн зөв нэгдэл нь яг бүхэр биед маш хурдан шингэдэг, биенээс маш хурдан цэвэрлэгдэг гэсэн. За одоо судасны хамны хатуурд суурийн хатан байдал, арьсны нөгөө эрүүл байдал гэл ингээл тэгээд дээр нэмээд витамин С чинь бүх төрлийн нөгөө нарийн элемент кальцийг зөөдөг, тийм ээ, хуваарилдаг гэдэг ингээд маш олон үүрэгтэй. Гэхдээ витамин С-г яах вэ? Хэтрүүлж хэрэглэж болохгүй. Сахарыг яах вэ? Хэтрүүлж хэрэглэж болохгүй. Кальцийг яах вэ? Хэтрүүлж хэрэглэж болохгүй. Зөвлөлт бас байдаг байна шүү дээ. Тийм үү? За одоо хамгийн гол юм. Хэрвээ та нойргүйдвэл яах вэ? Та унтаж чадахгүй бол яах вэ? Тэний амьдрал эрүүл мэндэд нэлийн том асуудал үүсгэдэг байхгүй юу? Тэгвэл GABA гэдгийн олон улсын нэршил нь буюу гама амины бүтээний хүчил гэдэг нь болохоор зүрх судасны системийг тайвшруулж өгдөг. А тэгээд дээр нэмээд одоо та бүтээр энэ харилцан ярины нэвтрүүлэг бол тархинд ялгардаг хэд хэдэн төрлийн дааврын идэвхтэй үйл ажиллагаа байдаг юм байна. За тэгвэл за орой боллоо. Гэртэ харьлаа. Гэрлээ унтраалаа. Дэрэн дээр толгой тавилаа. Таны нөгөө дааврууд чинь буцаад
тэнцвэртэй болоод таны зүрх судасны систем үйл ажиллагаа буцаад тайван болоод хүн унтах юм байна. Ингүүл хүн унтдаг юм байна. А хэрвээ тэр нөгөө дааврын үйл ажиллагаа буюу ялангуяа нөгөө мелатонин гэдэг даавар чинь ингээд л тэнцвэржиж өгөхгүй бол яах вэ? Нөгөө нойр хөлч, нөгөө нойр хөлч. А тэгвэл энэ GABA-гийн гол үйлчилгээ яг энэ дээр гардаг юм байна. Хэрэгцээтэй үед нь итгэжүүлж өгөөд унтах ёстой үед нь сайхан тайвшруулад өгчтэй. Ингээд нойр гэдэг юм чинь хүний амьдралд бол амин чухал. Хоол хүнс чухал л да, агаар ус чухал л да. Гэхдээ гурав дахь чухал хэд бол нойр байхгүй. Тийм. Нойрны асуудал дээр бол манай бүтээлхүүний гарсан үр дүн 12 жил нойр гүйдэлтэй явсан манай Алтай гэдэг манай мэд дотны нээс хэрэгэлсэн. 7 хоногийн дараа над дээр ирээд тэгж хэлжсэн. За баярлалаа. Унтна гэдэг чинь ийм сайхан юм байдаг хүлээ гэж. Тэгэхээр энэ бол унтна гэдэг чинь их чухал. Тэгээ ерөөсө манай бүтээтүний гол үр дүн үзүүлэлт нь юу гэж хэлэх гээд байгаа юм бэ гэхээр таны нөгөө эсийн төвшөнд байгаа хүний бие торимлогцсон тэр бохирдлыг маш богино хугацаанд үр дүнтэйгээ цэвэрлээд өгөхөөр л дархлааны систем буцаад хүч хэрэгжээд дархлааны систем өөрөө өөрийгөө эрүүлжүүлэх процесс мэн байглаас зайсан жамийнхаа дагуу явагдаад эхлэх юм. Инхээр нөгөө эрүүл мэндийн асуудал чи өөрөө өөрийгөө шийдвэрлэж эхэлдэг байна шүү дээ. Сайн байна уу? Энэ өдрийн минь төргий. Намайг Оюун Тунгалаг гэдэг. Манай гэр бүлийн хүнийг дотдох гэдэг. Манай гэр бүлийн хүн 2018 онд баг тархины харуулт онцтойгоор имлэгээр яваад л болгон 6 сар болоод нэг имлэгт мэдрэлийн имлэгт хяналтанд тэмдэгдэг байсан. За энэ бүтээгдэхүүн Садука гэдэг энэ бүтээгдэхүүнийг хэрэгэлснээс хойш одоо уналтанд байхгүй болоод сайхан амраад юу тархины цусан хангамж сайжирсан. Би бас өөрөө энийг давхар хэрэгэлснээр одоо өтгөн гаралт 2-3 хоног жиж өтгнөр гаргадаг байсан бол энийг хэрэгэлснээр одоо өтгөн өдрө болгон тийм идээд л шууд гардаг болсон. За энэ бүтээгдэхүүнийг бид 3 сар гараа хэрэгэлсэн. Одоо чаашаа өшөө жил 2 жилээр хэрэгэлнэ. За эрүүл үйл эрхэн баян гэдэг одоо манай гэр бүлийн гол зорилт энэ байна. За намайг Алтан Төвэй гэдэг. Би олон жил одоо 10 гаруй жил нойрны одоо архаг асуудалтай явж ирсэн. Тэгээд найз маань нойронд маш сайн бүтээгдэхүүн ирсэн байна гэд хэлснийхэн дагуу би энэ бүтээгдэхүүнийг одоо шууд эргэлзэлгүйгээр авч хэрэглэсэн. Аа тэгээ энэ бүтээгдэхүүнийг одоо хэрэглэхээр очиход энэ компани хүмүүс намайг өглөө нэг орой нэг ширхгээр уугаарай гэж зөвлөсөн боловч би өөрөө одоо маш олон жилийн архаг нойрны асуудалтай явсан учраас өглөө 2 орой 2-оор одоо ууж хэрэглээд ерөөсөө шууд маргааш нас нь маш сайхан үр дүн гарч эхэлсэн. Тэгээд би маш сайн унтж амарч байна. Одоо өнөөдрийг бүртэл ерөөсөө толгой дээр хоёр нийлүүгүй маш сайхан унтж амарч байна. Өнөөдрийг бүртэл 4 сарын хугацаанд би одоо яг энэ бүтээгдэхүүнийг хэрэглэж байна. Энд чинь өөр одоо нөгөө маш сайн эрүүлжүүлэх одоо биеийн хор гадагшлуулах бүтээгдэхүүн мөртлөө давхар одоо жин аягүй сайн хасч өгч जैन тэгэд өөрийнхөө биеийн галбирыг одоо маш сайн олж авсан. Дээрэс нь арь шингэрч цайрах одоо залуужуулах үйлчилгээг одоо давхар маш сайн үзүүлж байна. Мөн бас гэр бүлэрээ ууж хэрглэж जैन. Миний хоёр хүүхэд ууж जैन. Хоёлаа харшилтай байсан. Тэгээ харшилт нь болс айгуу сайн одоо эдгэрч байна. Энэ бүтээгдэхүүнийг одоо оруулж ирсэн Садука компанийн хүмүүстээ одоо маш их баярлалаа гэж одоо хэлмээр байна. Тэгээ цаашдаа бол энэ бүтээгдэхүүнийг манайх бол одоо гэр бүлээрээ байнга хэрэглэх юм зорилготой байгаа. За сайн байна уу? Намайг Хөрүлчүүд он гэдэг. За би 28 жил ажиллаа. Тэтгэвэр тарсан бэлтгэл хурлаа. За тэгээ тэтгэвэр тарснаас хойш одоо бас хөдөлгөөний хөвтөл одоо янз бүрийн шалтгаанаас болоод цаахтай болсон. А дээрээс мөн толоо овчтой болсон. Тэгээ дээрээс нь бол одоо төрөө олчрах овчтой болж эхэлсэн. Тэгээ одоо орон шүндээ нэг юм хоёр удаа бос бийцсэн. Энийг хэрэглэснээр энэ бүтээгдэхүүнийг хэрэглэснээрээ олж бол одоо шээсний гаралт чүхэн босхоо болсон. Саахрын хорлогыг бол маш сайн биед хорлогыг маш сайн тайлж өгчөн. Тэгээ ер нь одоо бие бол маш сайхан хөнгөн болоод урднууд би энэ манайх горын давхар дээр доош ингээ буух гэр ер нь та бариулаас гарч буудаг дээшээ гарахтай ингээд маш тийм одоо хөдөлгөөний тийм батдал орж эхэлж ирсэн. Тэгээ энийг одоо 3 сар ууснаар бол одоо бар залуу болох чинь юу юм гэхдээ ямар ч байсан би өөрийнхөө 60 гаруй насны хэрэмд бол нэлээд болцооны хөдөлгөөнтэй ийм сайхан үр дүн гарч ирсэн. Сайн байцгаана уу? Намайг Хамсрам гэдэг. Би одоо 70 хүрэх гэж явна. Аа тэгээд ер нь бол өвдөж зовж
ядрахгүй тулд өөрөө эрүүл мэндийн бүтээгдэхүүнийг маш ихээр бас сонирхож хэрэглэдэг. Одоо 4 сар хэрэглэхэд бол маш их сайхан үр дүн гарч одоо нүүр царай маань сайхан болж дотроосоо иммунитет хэрэглээд дээрэс нь би бас содокко гэдэг энэ бүтээгдэхүүнээ бас сайхан гоо сайхны бүтээгдэхүүн байдсан байна. Тэр бүтээгдэхүүнийг бас авч уулаа, авч хэрэглэлээ. Аа тэгэд хоёулангийн хэрэглээд ингээд давхар хэрэглээд ирэхлээр эсрэг нүүр царай сайхан болд юм байна. Хүний биений мас юу алдагдсан байсан тэр том уцсан байсан мааснууд сайхан зөв сайхан хэлбэртэ ордог юм байна. Тэгээд одоо маш их баяртай байгаа. Ахトゥ нар амрах садандаа хэрэглүүлээд зарим нь бол толгой төрөө нүддэг, зарим нь бас одоо хөл гар нүддэг. Тэгээ бас одоо нурууны суултаа толгой тарих нүддэг улсуудыг бүгдээрээ нь авч өгөөд тэр улсууд маань бас сайхан үр дүн гарч тэд нар мань баяртай байгаа. Их сайхан бүтээгдэхүүн байна. Энэ бүтээгдэхүүнийг оруулж ирсэн одоо улсууд бол энэ Монгол улстайгаа энэ өвчнөө алдан сайхан улсуудыг маш сайхан ирүүлжүүлж сайхан ой сайхан болгож явах гэх баяртай байна. Би тань шиг ингэж дэлгэрэнгүй тайлбарлаж исэн хүмүүс ховор уулзчихлаа. Өөрө хэрэглээ гэж. Яг өөрө хэрэглэн гэж чинь энэ ах те бүх зүйлийг те орсон орц найрлага бүрийнх нь нэг нэгэнгүү үйлчлэгийг нь ингэж хүн ойлгомжтой байхаар яг авч ууж хэрэглэж үзмэр санагддаг юм байна. Бид нэг ийм юм сонсч байсан. Яг өөр би өөрө тэгжсэн л нэг одоо бид нар нэмэлтээр ингээл мулт ч юм уу дээ ч юм уу уухгүй. Миний хотод өгдөг байхгүй. Тэгээ би эмчээс суусан чинь ер нь бол яг юм капсултай юм уугаад хара хотод нь тийш шингэдэг юм байна. Тэгэхээр нөө өвтөл ингээл өвдөд байдаг. Айл болох юм шингэн хурдан задардаг. Тэгээ энэ бол бүр 3 минут дотор цусны 100% шингэлт. Тий, шингэлттэй гэхээр тэгээ би тэрнээс хойш өөрөө юм нэмэлт юм витаминууд бас ууха хэрэглэхээ байсан. Яг тэгэхээр хотод нэлээд жоохон хямраад байдаг учраас. Тийм шингэн бүтээгдэхүүн бол одоо нэг хэрэглэж үзээгүй. Тэгвэл хэрэглээд үзээрэй. Тийм байна. Энийг хэрэглээд үзээрэй. За баярлалаа. Тэгээ энэ их гоё дэлгэрэнгүй тайлбарлалаа. Тэгээд бид нар нөгөө нэг яг сүүлийн үед ихтэй бас хүмүүсийн эрүүл мэндэ анхаарах нь илүү ихссэн байна, нэмэгдсэн байна. Тэгээ альва зүйлийг бас их судалдаг, судалгаатай болсон байна. Мэдээж яг олон улсын энэ хүү бүтээгдэхүүнийг бас үзэж та бүхэн маань илүү гоё дэлгэрэнгүй судлаад үзээрэй тий. Facebook page-ээр мэдээлэл авах боломжтой байна. Доогоор гарч байгаа утсаар мэдээлэл авах боломжтой. Одоо интернет хөгжсөн байна тий. Google-с ороод ерөөсөө мэдээлэл авах боломжтой. Тэгээд бид бүхэн илэг дүлийн эргэтэн гэдэг боловчиг нүүр царайнд хамгийн хурдан илэрдэг. Одоо тэр нэг төрөний хэлдгэр таргалтын дэлэх нь одоо нэг бэ гэдэг шиг тийм шууд л нүүрэн дээр илэрдэг зүйл юм байх. Арсан дээр л ерөөсөө илэрдэг зүйл юм тийм. Нүдний одоо цагаан маганд хүртэл шууд илэрдэг зүйл юм байлээ. Тэгээ бид бүхэн яхаа нэг өвдснийхээ дараа л ингээд хэмчлэх гээд болохоос шүү. Одоо л яг техник технологи хөгжсөн, шинжилгээ ухаан хөгжсөн. Энэ үед бол урьдчилан сэргийлэх нь маш зөвөө. Тэр ч утгаараас үзэгчдээ урайлах гэж өнөөдөр бас таныг бид нэнд үрссэн юм аа. Тэгээ маш их баяр их сайхан дэлгэрэнгүй тайлбарллаа. Зүгээр аа би энд нэг юм нэвэд хэлчихв. За яг эрүүл мэнд гэдгийг бид нар их дутуу үйлдэг юм байна. Эрүүл мэнд гэдгийг эд баялаг гэдэг утгаар нь бид нар хизээч харж байгаагүй юм байна. За би өөрөө бас айлхан тийм ээ. Засаа ковидын хэдэн жил бол дэлхийн эд тэм ард тэмүнд ойлгууллаа. Тэглээ тий. За тэгвэл эрүүл мэндийг би ингэж ойлгосон. Одоо юу гэж ойлгосон гэхэлээр миний эрүүл мэнд бол ганцхан миний эрүүл мэнд биш юм байна. Энэ бол манай гэр бүлийн эрүүл мэнд юм байна. А тэгвэл өнөөдөр нөгөө нэг хайр сэтгэл аав ээж хос баг нь болсон гэж яриад байдаг ч тий дуулаад байдаг тийм үү. Тэгвэл өнөөдөр нөхрийн эрүүл мэнд, эхнэрийн эрүүл мэнд бол энэ гэр бүлийн эрүүл мэнд юм байна. Яг тийм. Эд баялаг юм. Эд баялаг. Та энэ эд баялагийг өнөөдөр нөхөн сэргээ чайрлан хамгаал. За яг хөө тодорхой хэмжээний өвчлөлийн төвшөндөө байсан ч гэсэн манай бүтээгдэхүүн хэрэгж болно шүү дээ, тийм ээ. А им имжлэгээтэйгээ бүх юмтайгаа цуг хэрэглэнэ. Им имжлэгээний үр дүнгөө сайжруулна. Ерөөсөө бүх юмтай л цуг хэрэглэж болно. Ерөөсөө хориглох залт байхгүй тэр тал дээр. А эрүүл мэнд гээд эргээд ярингууд эд баялаг гээд ярингууд нөгөө хос баган маань амьдралынхаа бүх насны туршид сайхан амьдраад үр хөвгтөө өсгөөд оромтой, орон байртай, унаа машинтай, тэтгэвртэй болцсон явж итэл эрүүл мэнд дээрээ алдах юм бол хэрвээ аль нэг нийгмийн эрүүл мэнд унах юм бол бид нар бүх насаараа хөрөнгөлөө зээ төрөнгөө өгөөд ч барь чадахгүй асуудал үүсэт дээ шүү дээ. Өнөөдөр бидний дунд энэ бол ерөөсөө нуугаад явах байгаа шүү дээ. Тийм үү? Тэгвэл өнөөдөр энэхүү эрүүл мэнд гэдэг энэ баид баялагийг энэ үнэтэй зүйлийг бид нар нөхөн сэргээж хайрлан хамгаалж буцаагаад эрүүл байх эрүүл мэндэ олж авах төвшин. А өнөөдөр эвгүй эмээнэрийн хувьд бол одоо манай аав эр гарчсан сайхан өгшин байж ин тийм ээ. Одоо тэгэхээр манай аавын хувьд юу чухлын гэхэлэр үр ач үр хүүхдтэй харагдаад сууж явах нь айгүй чухал. Бидний хувьд тэр их
чухал болчихж байгаа байхгүй. Тэгвэл өнөөдөр бид нар эрүүл мэндийн эмчилгээг анхаарах хэрэгтэй юм байна. Хоёрдугаар мэдээж хувь хүний эрүүл мэндийн асуудалтай тулгаар сонголт таних тийм ээ та өөрөө сонгоно. Хоёрдугаар яагаад энэ зохицуулах үйлчлэг гэдэг хүнс гэдэг имийг хийх болсон юм? Яагаад энийг өнөөдөр эрдэмтэн дэлхийн нийтэр ийм өргөн хэрэглээд хэрэглэх болсон юм гэхлээр 20-р зууны сүүлээр шинэ үеийн эрдэмтэд нэг зүйлийг баталсан. За өвчин эмгийг ийм тариагаар эмчлэх нь үр дүн багтаа бөгөөд урт хугацаа шаарддаг. Төрийн төр засгийн хөвд төр, хувь хүний хөвд төр эдийн засгийн том дарамт болдго юм байна. За тэгвэл энэний эсрэг энэний одоо өөр арга зам юу байна гэхээр эм тариагийн чинь бүгдийг ургамлаас гаргаж авдаг хэвгүй. Ургамлаас гаргаж авдаг. А тэгвэл нөгөө ургамлаа яагаад бид хүнс хэлбэрээр нь хэрглэж болдго юм гээд судлаад үзсэн чинь энэхүү ургамлд байгаа бүхэл агуулагдж байгаа гол түүхийд орц найдлагыг хүнс хэлбэрээр нь хэрэглүүлэх юм бол илүү үр дүнтэй. Илүү эдийн засгийн хөвдчдөр эрүүл мэндийн ачаал бүтлийн хөвдчдөр үр дүнтэй болгоно. Нотлогдоод 24 эрдэмтэн одоо дээд хэмжээний цол аваад түн дотроос 18 эрдэмтэн яг энэ зохицуулах үйлчлэг гэдэг хүнсний талбар дээр Нобелийн шагнал авцсан явж байгаа. Тийм. Тэгэхээр энэ бүтээгдэхүүн чи одоо маш өргөн хэрэглээнд орчлоо шүү дээ. Одоо энэ бүтээгдэхүүний төрөлд бол одоо ашигтай бактери бол зохицуулах үйлчлэгтэй хүнс. Аа. Тийм ээ. Аа тэгээд дээр нэмээд түрүүн капсултай бүтээгдэхүүн буюу хатуу шахмал витаминыг хэрэглэхээс зайл хийдэг болсон. Санал нийлчихэ. Аа. Одоо витамин буюу тэр бэлтгэлийг би хэрэглэдэг. Хэрэглэхдээ би яаж шалгадаг вэ гэхээр витамин амндаа хийлээ, хацлаа, ус балгадаа. Миний аман дотор задралд явагдчихэвэл тэр витамин буюу тэр бэлтгэл миний хотоодд хурдан хугацаа шингэнэ гэсэн. Тэрвээ миний аман дотор задралд явагдахгүй бол тэр витамин тэр бэлтгэлийг боловсруулахын тулд миний хотод нэлийн их хүч чадал гаргаж ажиллана гэсэн. Иймэрхүү маягаар. Тэгээ би ч гэсэн бас капсулаа бүтээдгүй хэрэглэхээс бол татгалзаад нэлийн хэдэн жил болж байгаа. Санал нийлж байна. Одоо тэгээс яг нэг юм ханиа томооны үеэр хүүхэд багчууд аяга хөвддөг. Хүүхэд өвдөн гэдэг чинь ээж аваадад маш том асуудал. Тэгэл яалтчгүй л одоо ийм уулгаж байгаа. Тэгээ аль алах тархлааныхын системийг бас дэмжих гэж одоо хичээж байна. Тэгээд байгаль ихтэйгээ хүн нөгөө айр байвал бас эрүүл байдгаа гэж тэгдэж тээ агаарт их сайхан алах, агаарт бай гэж. Яг түүний адил байглаас одоо ургаж байгаа нь ургамлыг ямар нэгэн химийн бодисгүйгээр ингэж бас эко бүтээгдэхүүн болгож гаргаж ирж байгаа. Бас энэ Судако брэндийн хамтлал нь маш их баярлалаа. Тэгээд үр өгөөж өгсөн тэгээд өшөө олон сая хэрэглэгчтэй болсон одоо Монголд болох болтгой гэж хүсэн өрөө. Тэр миний ярьсаг анзаараад хэлсэн тийм ээ. Би одоо энэ бүтээгдэхүүн дотоос ажиллаа. Манайх бас энэ нөгөө SFD буюу супер антиоксидантын өндөр хэмжээгээр агуулсан гоо сайхны бүтээгдэхүүнтэй байхгүй юу? Өдөр тутмын хөдөлгөө байна тийм ээ. Маск гэдэг бус зүйлүүд байдаг. Тэрийг би өөрөө бас хэрэглэдэг байхгүй юу? Тийм. Тэгэхээр ер нь ягаад ер хүн нүрээ арчиж болохгүй гэж. Ягаад ер хүн өөрийнхөө эрүүл мэндийн арьсанд яг эмгэгтэй хүнтэй адилхан анхаарал тавьж болохгүй гэж. Хэрвээ тэр гэр бүлийн хоёр багны нэг нь л юм бол тийм ээ. Тэгшэрх яриад байдаг шүү дээ. Тэгхгүй та бол одоо 50 наснуудын төлөөлөл гэхэд үнэхээр гоё юм тийм. Тэгэл бас танаас хүмүүс хараад энэ бүтээгдэхүүн хэрэглэх сэтэл бас маш их авдаг болов уу гэж би бодож байна. Тэгээд энэ бүтээгдэхүүнийг ингэж сайхан хүнд ойлгомжтой тайлбарлах гэдэг чинь гоё шүү дээ. Тэгэхгүй нэг юм мэрэгжлийн хэллэгүүд бас заримдаа ойлгохгүй шүү дээ. Тэр мэрэгжлийн хэллэг нь ийм шүү гэдгийг аягүй сайхан тайлбарлаж өглөө. Тэгээд өнөөдөр бас бидний зарим ирсэн танд маш их баярлалаа амжилт хүсье. За та бүхэнд бас их баярлалаа. Тэгээд телевизийнхаа та бүхэнд үнэхээр чин сэтгэлээс талархаж байна. Хамгийн гол нь үзэгчид та бүхэн энэ нэвтрүүлгээс олж авсан энэ өчүүхэн мэдээллийг ашиглаад өөрийнхөө эрүүл мэндэд анхаарал тавиарай. Баярлалаа. За тэгээд эрүүл байх нь баян байхаас эрхэм хэмээх энэ сайхан уриад дарамтлахаа бас кофе цаяа өндөрлөё. Тэгээд Судако брэндийн одоо энэ эрдэн шишийн соёлын нунтаг хүнсийг та бүхэндээ танилцууллаа. Өнөөдөр Судако брэндийн аль биесний борлуулагч гэрэл тодох хүрэлцэн ирлээ. Тэгээд өдөр та бүхэн бидний мэдээлэл таалагдсан гэдэгт итгэлтэй байна. Тун удахгүй дараагийнхаа зочинтой студид дээр үлцээ.